Сайн байцгаана уу? Соёлоо байна. Тэгээд энэ удаагийнхаа бичлэгээр болохоор манай гэр бүлийнхэн Богод уулын ноён оргил болох Цэцээгүн лүү алхах гэж байна. Тэгээд одоо алхах гээд өглөө эрт 7 цаг болж байна. Тэгээд Цэцээгүний болохоор 13 км байдаг гэсэн, дээшээ алхаа тэгээд доошоо буугаад. Тэгээд би одоо өөрийгөө сорих гээд алхах гэж байна. Тэгээд бичлэгтээ тавтай морил. Бид нар машинаа сууцан Төв аймаг руу дөхсөн явж байна. Төв аймаг дээрээ хүрээд ирсэн байна. За, энэ хаалга байна. Йоо, ямар гоё юм бэ? Ийшээ амар болсон. Нөгөө тал руугаа ч сая нэг гол ч байгаа шүү дээ. Гадна гамбирнаас ганцхан хөөшөр болно шүү. За, цов идээрэй. Дотор хөөшөр идэж шөнө идчих байгаа. Хоёул мууд шүү. Тэгээ. Энэ юу юм бэ? Бид нар өглөөнийхөө цайг ууцгааж байна. Ээ, тэр. Явган эзэн багийнхан чинь дээр үед богдуудыг нэг тойрсон, хоёр тойрсон. Тэр хоёр чи бараг богдуудыг хэд тойрсон гэж байгаа шүү. Майхантай ингээд явгаа эзэн ингээд тавиад явсан. Нөгөө орчоос. Энэ ам юм. Машин цогоод байгаа. Машин араад байгаа юм та. Одоо Богод уул руугаа удахгүй алхах гэж байна. За, наламсан байна гэж. Одоо алхах гэж байна гэдэг. Юу нэ? Салат. Гол харагдаж байгаа юм. Тэр гол харагдаж. Тэрний жоох энэгээр хахад. А, тэр юм байна. Тэр модон дотор хаах нуугаад тийм. Хаах нуугаад тийм. Аа. Тэгэхээр энэ дүү хаш ингэж явж байгаа л төгсөл жоох ингэж мөрж алхах байх. Энэ чинь бүр энэ Цай ундаа уугаад дуусчлаа. Тэгээ одоо Богод уул руугаа алхах гэж байна. Тэгээд бид нар Манчир хийдийнхэн талаас алхана гэсэн. Тэгээд тэндээ уулзъя. Энд бүр аймаар их үхэр байна. Few moments later. Манчир хийднийхаа өмнө хүрээд ирсэн байна. Тэгээд одоо дээшээ алхах гэж байна. Байна уу? Ганц юмгүй сонин сайхан байна. Хулрах. Аа. Аа. Би сая энд нэг тарвага, тэгээд нэг хэрэм харсан. Тэр хараа, хэрэм. За, одоо бид нар ингээд эхлэх цэг дээрээ ирсэн байна. Энэ ингээ газрын зураг байна. Одоо яг эхэлж шээ. Яа, эхлэх байсан би бүр амьсгаад Одоо л яг эхэлж штэ. Ай. Тэр номондоо боргоцоо зоц. Самар гард юм бах та. Хаана вэ? Тийш тэр модон доогоор цаашаа явчих. Явц. Энэ бүр аймаар их хэрэм байна. Бид нар эхлэх цэгээсээ бараг 200 300 м яваад амарчлаа. Тэр модон дээр Аймаар их хэрэм байна. Хэрэм их үү тий. Гүүр явахад аав зүгээр хажуугаар нь яваад. Оо, нүхтэй гүүр. Тийшлээ над бүр бууж чадахгүй. Одоо Хоёр дахь амралт. Бол гайгүй тий. Асуу тэгэл. Бид нар аймар халууцаж байна. Аава, та ядарч гин үү? Гайгүй. Одоо л яг халж шít. Нөгөө чинь нэр 3-1 нь явчихлаа. Бид нар бүр аймар их явчлаа гэсэн чинь 1 км 700 м. Километр 700 явсан байна гэж юу? Одоо 4 км. 4.6. 4.6 км дутуу байна. Тэгээд ингээд жоохон явж байгаад, жоохон ч гэжтэй явж байгаад ийм амрах зэгтэй. Бид нар ингээд наймуулаа алхсан байхгүй юу? Тэгсэн чинь дөрөв нь сая доошоо буучлаа. Тэгээд дөрвүүлээд үлдлээ. Helicopter, helicopter. Энүүгээр аймар их хэрэм гүйж ийн. Сандал. 6 харагдсан, 7 харагдсан. 7 харагдсан байна. Бид нар замынхаа талд орлоо. Одоо бид нарт 3 км үлдсэн. Та ядарч байна уу? Дээгүүр нь явсан нам байсан шүү. Чадлаа. Oh my God, I got нэг мод. За, боломжтой юм. Модон дээгүүр. Пүү. Тийшээ тэгээд очих байна. Би ингээд шимпанзины бананины боллоо. Өнгөш. Одоо 40 минут алхаад очих уу? 2.1 км. Одоо 2.5 км үлдсэн. Харин тий. 12 гэхэд очиод Айц хор хород өгч байна. Тэгээд одоо Цэцээгүндээ хүрэхэд 1.5 км дутуу байна. А? Ингээд Цэцээгүн дээрээ хүрээд ирсэн байна. Яаж чадчих вэ? Одоо тийшээ авирах чинь. Тэгсэн дээр Эцэст нь нэг юм ирлээ. Ямар амин нүүрэн дээр болов. Яг халбанаас дээр аваа. Йоо. Одоо тийшээ авирах чинь. Бид нар авираад гараад ирлээ. Йоо, бүр ийм өндөр авирлаа шүү дээ. Түрүүч ингээд тэр модон дундуур л алхаад байсан. Энэ мод их ойдсон юм байна тий. Харин тийм ээ. Ороод зам олоод эвгүй болсон юм шүү дээ. Олон мод унаад юу ерөнхийдөө. Богд хаан уулын Цэцээгүний оргил дээр гараад ирлээ. Тэгээ энэ борооны хар үүлнүүд хүрээд ирсэн байна. Тэгээд тэнд Улаанбаатар харагдаж байна. Амжилттай гарч ирлээ. Хүү. Энэ бүр аймар хүйтэн байна. Тэрийг хараа. Манай Гачуур тэр харагдаад байгаа юм шүү. Манай лагер уу? Тий, тийшээ тэрийг хараа. Тэр. Юм мэдэхгүй. Тэгээд бид нар оргилдоо гарч ирч чадлаа. Вүү! Аава. Та чадчихлаа шүү дээ. Яа, би ингээд авирч чадлаа шүү дээ. Ямар гоё юм бэ. Тэгээ одоо бид нар энд 30 минут эсвэл 40 минут байж байгаад доошоо буцаад бууна. Цэцэг үнэхдээ ямар гоё юм бэ. За, ингээд бид нар орой дээр өрөөд ирсэн, унд цайгаа уугаад байж байна. You feel some drops, yeah. Буулаа одоо. Тэгээд бас бороо орох гэж шиг байна. Ямар ч байсан хүсэж байсан хайрхан дээр бол гараад ирлээ. Ёстой гоё юм байна ууланд авирах. Гэтэл түрнээс хойш бас гоожол байгаа юм даа. За, тэгээд замдаа уулзъя, баяртай. За, одоо <clears throat> буучихсан алхаж байна. Тэгээд бууснаас хойш 3 км алхсан байна. Тэгээ одоо бид нар км үлдсэн. Замынхаа тал хүртэл. Сая уулан дээр аймар хүйтэн байсан. Тэгээд доошоо буусан чинь гэнэт нар гарцан авч байна. Гэхдээ уруудах өгсөхөөс илүү их амархан юм байна. Оо. Бууц явж гин бид нар. Йоо, арай гэж нэг юм 6 км гаруй алхаж байгаад буулаа. За, бид дөрөв буугаад ирсэн байна. Тэгээд өнөөдрийн аялал энэ хүрээд өндөрлөж No energy. Бүх бие маань ингээд сулжсан. Тэгээ өнөөдрийн аялал үүгээр өндөрлөж байна. Тэгээд видеогоо энэ хүртэл үзсэнд баярлалаа. Тэгээд баяртай..